Social чинь зэвсэг болсон ш, нэг төрлөөр бол. Яг тийм үг сонсохгүй би саяхан нөгөө нэг дээр үед болохоор буу ингээд цэнэглэхэд сумтай бол тэр бол хүйтэн зэвсэг. Одоо ингээд утас цэнэгтэй бол тэр бол хүйтэн зэвсэг гэж байгаа байхгүй. Тэнгүүт буу бол угаасаа хүн болгонд байдгүй. Тэнгүүт утас хүн болгонд байгаа байхгүй. Хүн болгонд хүйтэн зэвсэг байгаа. Хүн болгонд тэрүүгээр яг хэнийг яах уу яаж чадна. Тэр бол надаа яг нэг төрөлтөн та талаар бол айгүй хэцүү санагддаг. Жишээ нь хүмүүс ингээл нэг хүнийг хейтлээл сэвэгдэх юм бол тэр нь ингээл тэр даяараа ингээл сэвэгдээл тэр хүн бараг мөрөг болчт юм уу. Хүмүүс бол яг өөрийнх нь итгэдэг хүн, одоо жишээ нь маа найз ч юм уу, би найздаа ч юм уу ингээд тэр охин жоох сонин ийм охин байлаа гэнгүүт нөгөө нь шууд хүлээгээд авчдаг гэх юм уу. Тэр нь ямар ч хүн нэгэндээ ингээд яг аймар үнэмшилтэй ярьчихал юм бол хараагүй байсан ч шууд ингээд ямар ч хөл төргүй хүлээгээд авчдаг юм шиг санагдсан надад.